ийм бас боломж чадал бий гэж би харж байгаа. 2000 онд одоогоос 12 жилийн 16 жилийн өмнө Арцлын нам 4 жил засаглаад яг ийм эдийн засаг, яг ийм улсыг Монгол улсад бий болгосон. Цалин төгөр тэтгэмжээ хэдэн сараар нь тавьж чадахгүй. Гадаадын байгууллагууд нь бүгд буруу хараад шаашаа хартсан. Зээл тусламж, хөрөнгө оруулалт нь нойл заацсан. Ийм л улсыг бид нар 2000 онд авсан. Тэр үед амаргүй хүндрэлт 2004 он гэхэд Монгол улс эдийн засгийн өсөлтөөр дэлхийд ихний одоо хэдэд орж ирсэн. Ер нь бол энэ Монгол улсын эдийн засаг шашилтан Монгол улс хөгжлийн зам руу орлоо доо гэдэг дүгнэлтийн гадна татныг хийж эхэлсэн биш 4 жилийн дараа. Тэгэхээр энэ 4 жилийг бид өнгөрөөнө. Ялангуяа эхний 2 жил бол би нэлээд амаргүй байх واخа гэж бодож байгаа. Тэгвэл Монгол ардын нам Эрдэнтэн мэргэд салбарын хүмүүсийн санал бодлыг авч тусгасан, нэлээд сайн тооцоо судалгаа хийсэн, нэг удаар төмнөг хуурж өнгөрөх биш, нэг хэсэг хугацаанд Монгол улсыг хөгжүүлэх ийм бодлого бид гаргаж тавьж байгаа. Тийм учраас бид нарын төвшүүлж байгаа мөрийн хөтөлбөрийг манай намын туршлага, манай намын одоо боловсон хүчний нөөцөд манай ард түмэн итгэж байгаа хаа гэж бид бодож байгаа. Хүнд бэрхшээл тулрах болгонд Монгол ардын намд манай ард түмэн итгэж ирсэн. Тийм учраас энэ итгэлийг бид даах ёстой гэж бид тараас өөрсдөө бол дотроо имиж байгаа. Гэхдээ манай ард түмэн итгэхэд байвал бид тар зүтгэхэд бол бэлэн байгаа гэж бид тар ярьж байгаа дотроо. Энэ утгаараа амаргүй эдийн засгийн, амаргүй улс төр нийгмийн байдалтай бид тулгарна. Тэгвэл гарцыг, шийдлийг бид олж харж байгаа гэдэг бас хэлмээр байна. Тийм. Тэгэхээр цаа засгийн газрын үйл ажиллагаатай холбоотой сайн зүйл хэллээ л дээ. Тэгэхээр яг өнөөдөр одоо ингээ яг авсан мэдээлэлээр бол Монгол Улсын ерөнхий сайд энэ удаагийн одоо засгийн газарт одоо бас одоо эвсэж засгийг хамт олон холж байгуулсан чөтгөрс эвсэлийн бүлгийн сайдуудыг одоо чөлөөлөх тухай хүсэлтээ улсын хурлд одоо хөргүүлсэн албан тоот бичиг өнөөдөр одоо хэвлэл мэдээлэл засагдчих байна. Тэгэхээр энд өнгөрсөн 4 жилийн хугацаанд одоо энэ засгийн газар доктортой байлгах тал дээр бол хаа ханаа Монгол улс ч одоо эдийн засгийн хавьд иргэдэгчээсэн бах за парламент зүтэ улс төрийн номооч гэсэн энэ хүнд байдлаас гаргаж бас чармаасан бах одоо энийг үгүйс гаргахгүй гэхдээ яг л одоо сонгуул хаянд илэхэд л өнөөдөр дахиад одоо нэг нүрээ буруулах шиг тийм үү тий эрх хэрэгчтэй нэг юм шийдвэрүүд гараад байдгийг тэгэхээр энийг бол та яаж харж байна мөн одоо эрүүл мэндийн сайдыг хүртэл сая ингэ томиллоо шүү дээ томилгоонууд бид нарын өнгөрсөн энэ одоо хаврын энэ одоо бүрийн эрх хугацааны сүүлийн чуулга хуралдаж байна л да. Энэ чуулганы хугацаанд шийдвэрлэх ёстой бас олон асуудлууд хүлээгдэж байгаа. Гэтэл ер нь бол эрх мэдлээ яаж баталжуулах вэ? Эрх мэдлийнхаа энэ олж авсан байр сууриа яаж бэхжүүлэх вэ? Хин нэгэн хүн нэг хоногч хамаагүй дарга яаж болох вэ гэдэг ийм сэтгэлгээгээр хандаад байна л да асуудал. Тэр утгаараа бол ард иргэдийн амьдралд хэрэгцээтэй байгаа яг эрэг сонгогчтой очиод уулзгаар хэлж байгаа тэр хуулийн зохицуулалт тэр бодлого гаргахаас илүү сонгуулийн хуулаа яаж өөрчлөх вэ? Яаж өөрчлөвөл бид ядахнаа нэг судлаар илүү гарчих вэ? Тойрог мандатаа яаж өөрчлөх вэ? Тэгвэл бид нарт яаж боломж гарах вэ? Нэг өдөр ч хамаагүй сайд гэдэг тэр төрийн нэр хүндийг унгаад ч хамаагүй өөр дээрээ наах юмсан нэг өдөр ч гэсэн дарга болчих юмсан гэдэг ийм сэтгэлгээ, ийм явц уу, босромог ойлголт ардсан намын удирдлагуудын толгойд байгаад байгаа үед Монголын нийгэм хөгжихгүй. Энэ утгаараа бол би бол энэ халгаас хэлгээ, албан тушаалын юмнуудыг хойшин тавиад Монгол улс сонгуулийн дараа ч гэсэн Монгол улс байна шүү дээ. Тэгэхээр нэг ч гэсэн хэрэгтэй, ялангуяа иргэдэд хэрэгтэй, бизнес эрхлэгчдэд хэрэгтэй ийм шийдвэр гаргах чиглэлд толгойгоо ажилуулсаа гэж бодож байгаа. Тэгэхгүйгээр өнөөдөр 3 сая 4 саяг солиод орондоо 3 4 саяд 1 сарын настаа гараад хэрэг байна уу? Байхгүй юу? Ийм шаардлага Монгол улсад өнөөдөр хэрэгтэй байна уу? А эсвэл өнөөдөр яаж ийж яагаад энэ сонгуулийн хуулийг бол бараг 7 оног болгоно гэсэн зэрэг хуралдаанаар сонгуулийн хууль өөрчлөх юм ороод байна шүү дээ. Сая болдын нарын санаачилсан сонгуулийн хууль өөрчлөх юм ороод ирлээ. Гэтэл энэ ард иргэдэд энэ сонгууль гэдэг чинь бол ард иргэд төлөөлөө хангах, сонгогч өөрийнхөө эрхийг хэрэгжүүлэх нэгснээ тэр сонгогчдод чиглэсэн хууль байх хэрэгтэй байхгүй. Гэтэл эрх баригчдад чиглэсэн болгоод дарга нар өөрөө чиглэсэн хууль болгочих гээд өөрөө ашигтай хууль болгочих гээд оролдоод байгаа нь өөртөө ашигтай байдлаар асуудлыг шийдэх гэж оролдож байгаа нь төрөгч муха харагдуулж байна. А нийгэмч илүү бухимдлыг бий болгож байна. Одоо ингээд энэ сонгуулийн хуулийн хамгийн одоо сурталчилгааны хугацаа 18 гэж. За 18 хоног одоо улсын хурл орон нутгийн сонгуулийн зөвшөөрч байгаа хүмүүс сурчлагаа хийх нэ. За энэтэй холбоотой өнөөдөр бас одоо манан ч гэдэг юм уу, ан манч гэдэг юм уу. Энэ ингээд
өөртөө л одоо ялахын тулд энэ хуулийг хийчлээ. Зарим одоо чинээр гарч иж байгаа ус төрч энэ усрд хөл тавих гэж байгаа бас арай ухаалаг менежментийн хүмүүст тийм үү боломж олохгүй байна гэсэн юм шүүмжил байгаа шті сонгуулийн үйлдэл холбоотой. Тэгээд бас 76 жижиг магистрат болгосон гинтийн шийдвэрүүд. Тэгээ энийг зүгээр та өөрөө яаж хардыг? А яг ер нь магистратаар буюу шууд жагсаалтыг болиулж шууд иргэд одоо улсын хурлын гишүүнөөс сонгоё гэдэг ийм хандлага бол иргэдийн дунд өндөр байсан. Энэ чухалаараа улсын хурлын Монгол Ардын намын бол өнгөрсөн 6 сард ард нийтийн санал асуулга явуулж ер нь магистратаар сонгууль явуулах зүйтэй юм аа. Энэ сонгуулийн тогтолцоо, энэ сонгуулийн хууль гэдэг нь сонгогчийн эрхийн төлөө, сонгогчийн төлөө байх ёстой учраас сонгогч өгсөн тэрнийг чиглэж бид нар хуулийг өөрчлөх ёстой гэдэг байр суурь барьж ирсэн. Харамсалтай нь сонгуулийн жил эхэлснээс хойш сонгуулийн хуульд ойр ойрхон гар дүүрж өөрчлөлт хийж байгаа нь сонгогчдод сонгууль одоо үнэн зөв, ил тод ойлгомжтой өгөхөд хүндрэлийг бий болгож байна гэж бодож байгаа. Нөгөө талдаа орон нутгийн сонгуулийг ялангуяа аймаг нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийг улсын хурлын сонгуультай хамт явуулж байгаа нь тухайн сонгогч өөрөө мэдээлэл авч, үнэн зөв мэдээлэл авч зөв сонголт хийхэд хүндрэлийг бий болгож байна гэж бодож байгаа. Одоо 6 сарын 11-ний сонгуулийн сурчлага эхлэхэд бол ёстой учраас хөл толгоогоо олохооргүй болж байгаа хгүй. Нэг аймаг тэгэхэд 40 гаруй хүн аймгийн иргэдийн хурлд төвшиж байна. Их хурлд бас одоо 3-4 мандат дээр нэг мандатаар 4-5 хүн өрсөлдөн нэг үл ингээд 50-60 хүний сурчлага. Яг юу болоод байгаа юм? Хэн юу яриад байгаа? Аль нам нь юу төвшүүлээд байгаа нь? Тун ойлгомжгүй байдалд орох ийм нөхцөл үүссэн. Ийм нөхцөлийг үүсэх шалтгааныг формаа нарын тэргуүтэй харилцсан намын хүмүүс энэ хуулийг анх гаргахтаа бодсон юм уу эсэхийг би бас мэдэхгүй. Яг өнөөдрийн нөхцөл байдлыг харахад бол сонгогчид зөв мэдээлэл аваад зөв мэдээлэл дээр зөв анализ хийгээд зөв хүнийг сонгоход нэлээд хүндрэлийг бий болох уу бидээ гэж бодож байгаа. Сонгогч нар бол янз бүрийн боловсралтай, янз бүрийн мэдээлэлтэй байгаа. Тийм учраас сонгогч өөрийнхөө одоо сонголтыг бүрэн дүрэн хийх тийм боломжийг бүрдүүлж өгөхгүй энэ сонгуул болчих үедээ гэж эмзэглэж байгаа. Энэ утгаараа бол энэ удаагийн сонгуул эхнээсээ эрх баригч нарын хүч төрмөгийн дор, эрх баригч нарын босромог үйл ажиллагааны дор явагдахаар болчлоо. За зүгээр ардчлалын нэг үнд зарчим бол одоо юунд үндсэн хуулинд байдаг л да ер нь бол төрийг ард түмэн одоо төр засгийн эрх мэдлийг ард түмэн өөрсдөө одоо гарт татдаг гэдэг юм агуулгыг одоо үндсэн хуулинд байдаг. Тэгээ одоо ингээд эсрэгээрээ харахаар нөгөө ард түмэн одоо ингээд сонголтоо хийхэд байдаг саналаа өгмөр байдаг. Гэхдээ сонгуулийн үйл тодорхой бус нэр дэвшигчдийг одоо тодруулах хугацаа үргэлж хойшлж байгаа. Одоо энэ сонгуулийн хувьд магадгүй одоо бас бид нар одоо парламент сэтгүүл хийгээд ингээд явсан. За өнгөрсөн одоо 6 сонгуулиас хамгийн муу одоо сонгуулийн хувьдаа хамгийн одоо муу хувьбартай одоо сонгуулийн 7 дахь удаагийн сонгуул юм болов уу гэж харж байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол ард түмний одоо сонгох эрхэнд энэ халдаад байгаа төрийн хаалгыг яаж зохиох юм бэ? Би улсын хурлын нэгдсэн чуулган дээр хэлж ирсэн л да. Энэ бол үндсэндээ ард иргэд руугаа сонгогчд руу хийж байгаа террор ажиллагаа юм аа. Террор ажиллагаа юм. Тэд нарын сонгох эрхэнд үндсэн хуулиар оролцох эрхэнд халдаж байгаа үйл ажиллагаа юм аа. Нэгсний төрийн эрх мэдлийг хууль бусаргаар авах гэж оролдож байгаа ийм үйл ажиллагаа гэж харж байна гэдэг илэрхийлжсэн. Яг энэ байр сууриач өнөөдөр илэрхийлж байгаа. Ягаад гэвэл өнөөдөр сонгуул болоход үндсэндээ сарын хүрхтэй өгөөтэй хугацаа болсон байна. Гэтэл энэ одоо сонгуулийн хуультай холбоотой асуудлуудыг дахиад өөрчлөн чи гэдэг юм уу? Сонгуулийн олон зүйлүүд бас ойлгомжгүй байдалд одоо хүртэл байна. Тийм учраас энэ асуудлыг нийт талдаа гаргаж эргэж сонгуулаа үнэн зөвөр өөрийнхөө итгэл үнэмшлийн дагуу сонголтоо хийх боломжийг бүрдүүлэх чиглэл рүү ирэх хэрэгснэр анхаараасаа гэж бодож байгаа. Одоо энэ чиглэлд бас манай сонгуулийн ерөнхий хороо бусад сонгуулийн байгууллагууд бас анхаарч эргэж сонгогчдод мэдээ сурчлага өргөх чиглэл рүү бас нэлээд идэвхтэй ажилласаа гэж бодож байгаа. Нөгөө талаас хэвлэл мэдээллийн байгууллагуудын иргэдэд мэдээлэл хүргэх асуудлыг бас нэлээд боомлсон. Хязгаарлалсан ийм залтууд энэ хуулинд ч байна. Эрх хөрөгчдийн зүгээс ч тийм хязгаарлалтуудыг тавьж байна. Тийм учраас манай ард иргэд бол би хэрсүү болсон, ухаалаг болсон гэдэгт маш их итгэлтэй байна. Тийм учраас энэ ямар хүнээ сонгохоо манай ард иргэд аль хэдийн ухааныхаа тавл хийцэн байгаа гэж бодож байгаа. Энэ утгаараа ард иргэдийг ямар нэг юмд гоохгүйгээр хуулийн дагуу тэгтээ өөрийнхөө мөргэн сонголтыг хийгээсэй гэж хүсэж байна. За тэгэхээр 4 жилийн хугацааны бас энэ удаагийн чуулганд одоо иргэд бол дүн тавих гэж байна. За нэг сар гарны дараа иргэд бол дүнгээ тавьчихна. Зүгээр яг танхимд суужсэн гишүүний хувьд бол та ямар дүн тавих юм бэ? Улсын хурлын энэ удаагийн парламент хэд хэдэн зүйл дээр бас нэлээд анхаарч ажилласан. Ялангуяа хууль шүүх юм засаглалын шинтгэлийн асуудлыг алдаж онсон ч гэсэн бас
эрүүгийн хууль, жирчлийн хууль, захиргааны хариуцлагын хууль олон хуулиудад бид нар зохицоор нь өөрчлөлт хийж байна. За хэд хэдэн салбар дээр бид нар бас шинжлэх бодлогууд гаргаж, ялангуяа эрүүл мэндийн боловсролын салбарын суур бодлогын өөрчлөлтүүдийг бол энэ удаагийн 4 жилийн хугацаанд нэлээд байрч хийлээ. За парламентийн төвшөнд анхудаага олон өнгөтэй парламент бас бий болсон. Нэгэсний 3 бүлэгтэй олон бие даагч нартай тийм ээ. Тэгээд энэ утгаараа бол энэ удаагийн парламент бол бас нэлээ олонхгүй бас парламент. Олон судалтай нам байгуулахаас олон байхгүй. Энэ утгаараа бол нэлээ зөвшөөрөл ойлголцлын дүн дээр асуудал шийдэх хэрэгтэй байсан. Харамсалтай нь ардсан намын энэ одоо парламентийн мөн чанар болох зөвшөөрөл ойлголцлыг барихаас илүү хүч төрсэн хичнээн олон хологоо ч гэсэн олон судлаараа бусдыг шахсан, дарамтлсан ийм 4 жилийг өнгөрөөсөн. Энэ нь эргээд Монгол парламентаас гарч байгаа шийдвэрт олон шийдвэр бол бас цорхоотой нэг талыг байрсан шийдвэрт гарсан. Энэгээрээ бол бас үндсэн хуулийн цэцийн хамгийн олон дүгнэлтийг хэлэлцсэн парламент болсон байж магадгүй. Энэ удаагийн парламентийн хүрээнд шийдэх ёстой хүлээгдээс хит хитэ асуудал би шийдэгдэж чадсангууд бас харамсаж байгаа. Ялангуяа үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал, улс төрийн намын хуулийн өөрчлөлтийн асуудал, төрийн албаны тухай хуулийн өөрчлөлтийн асуудал, нэгэсний засаглалын шинжилгээ асуудлуудаа бид нар суурьаар нь өөрчлөх шаардлага, нийгмийн шаардлага бол байна. Тэр шаардлагыг энэ одоо олон өнгөтэй парламентын үед хийх ёстой байтал манай их хурлын одоо удирдлагын буруутай үйл ажиллагаа эрх баригч нарын одоо алдаатай бодлого үднээс бол бодиттой хэрэгжиж чадсангүй. Тийм учраас дараагийн парламент бол эхний ээлжинд бид нар суур энэ зарим өөрчлөлтүүдэд энэ 20 хэдэн жилийнхээ алдаа онондод зөвшөглж хийх шаардлага байна гэж харж байгаа. Үнэхээр эрх баригчдын зүгээс энэ 4 жилд бол би бас нэлээ алдаатай бодлогууд явсан гэдгийг түрүүн олон удаа зохиж хэллээ. Өнгөрсөн одоо 4 жилийн хугацаанд нэгэсний одоогоос 4 жилийн өмнө сонгогчд ардчилсан намд гэрийн даалгавар өгөөд явуулсан. Одоо дүнгээ тавих гэж байна. Би бол ардчилсан намыг шипи хэрэглэж наан цан хүнээс хуулдгуул юм бол энэ удагийн шалгалтанд унана гэж бодож байгаа. За тэгээд зөв хувь гишүүнийхээ хувьд ер нь бол та бас өнгөрсөн 4 жил бас улс орны хөгжлийн бодлоготой холбоотой нэг шийдвэрийг гэж зорж тийм үү одоо парламентийн гишүүний хувьд явсан асуудлуудаа тэр одоо бас биелүүлж чадваа, батлуулж чадваа хөлдөгдөг шүү дээ. Үндсүүлийн өөрчлөлтийн асуудлыг би анханаас нь ярьсан хүмүүсийн нэг. Олон газар л ярьсан юмсан. Ер нь Монголын одоо энэ 26 жилийн хугацааг авч үзээ бид нар үндсэн хуулиндаа бол шин үндсэн хуулийн давуу асуудлууд ярьж хэрэггүй. А нэмэлт өөрчлөлтийн төвшөнд ялангуяа засаглалын төвшөнд бол бид нар тодорхой болох шаардлага бол байна гэдгийг бол хувийн хувьд нь би боддог. За энэ удаагийн 4 жилийн хугацаанд нийгмийн бодлого боловсрол шинжилгээний байнгын ороо, байгаль орчны хөндлөлтэй хүн банк оронд орж ажилласан. Энэ чиглийн хууль тогтоомжуудад нэлээ одоо идэвхтэй ажиллаа. Нийтдээ одоо би нэг 43 одоо ажлын хэсэгт орж зарим ажлын хэсгийг ахалж ажилласан байна. Нийтдээ 30-аад хууль тогтоомжуудыг ганцаараа болон бос хурлынхаа гишүүдтэй хамтарч өргөн барь, санаачлан өргөн барьсан. Нийтдээ 130 гаруй удаагийн уулзалт хилцүүлгийг эрх сонгогчтой хийсэн гэсэн статистик тоо гарч байгаа. Энэ утгаараа бол ялангуяа хид хэдэн хуулийн тогтоомжууд дээр нэлээ анхаарч ажилласан. Манай өрөнгөө эрх сонгогчдын зүгээс надад очиход тавьжсэн тэр малчтын тэтгэврийн настай холбоотой боловсролын хууль, ялангуяа боловсролын хуулийн шинжилтэй холбоотой би төрөөс боловсролын талбар баримтлах болгын баримтчгийг ахлаж хуулийн ажлын хэсгийг ахлаж ажилласан хүний хувьд бол энэ чиглэлд бас нэлээ анхаарал төвлөрүүлж ажиллаа. Эрүүл мэндийн суур шинжилгээ хийх ёстой гэдэг байр суртаа байсан. Тийм учраас эрүүл мэндийн даатгалын хууль, эм эмийн хэрэгслийн тухай хууль, эмнэлгийн төслийн зөвшөөрлийн хуулиудын бас заримхан ажлын хэсэгт орж, заримын банкны орон дээр бас нэлээд бодол саналаа гаргаж ажиллаа. Аюулгүй байдалтай холбоотой ялангуяа хүнс хүнсний аюулгүй байдалтай, органик хүнсний тухай хууль, за хүнстэй хүнсний аюулгүй байдалтай, ард иргэдийн энэ аюулгүй эрүүл аюулгүй байдалтай холбоотой хэд хэдэн хуулийн төслүүдийг санаачилсан болон ажлын хэсэгт орж ажилласан. Нийт дүнгээр аваад үзвэл би ер нь хүний хөгжил тал руу ялангуяа боловсрол эрүүл мэнд хүний аюулгүй байдал за энэ чиглэл рүү нэлээд хууль тогтоомжуудын ажлын хэсэг давмгаалж ажилласан болов энэ 4 жил гэж харж байгаа. Мэдээж эрэг сонгогчд хэрхэн ажилласан дүнгийн хутгахгүй тавих хаа гэж харж байна. За баярлалаа. Өнөөдөр бидний урилгыг бас хүлээн авч манай студид дээр за одоо Монгол Ардын намын бас өдөр төсөөлөлөөр хэлсэж байгаа одоо олон нийтийн анхаарал татаж асуудал болон за энэ удаагийн одоо бүрэн эрхийн хугацаа